За за орой минь тэгээд саруул батахаас эхлэе да. Яг одоо түүхэн мүч болж байна. Би ингээ Монголын фитнесийн өндөрлөлөө дээрээс харж байна. Саруул бат бол аквамен биш, аквариум мэн. Стероид байхгүйсэн бол саруул бат гудамжны лимчин байх байсан. Гэтэ давай дааша хичнээн стероид өртөө шахаад саруул бат шиг болж чадахгүй. Хэрэгцээ түлжилгээг нэг дороос Токио. Гэ саруул батын бүх толгоонууд тархихгүй. Энэ тайланд орж чинь штэ. Моо бяцхан десант. За тэгээд дараачийн хүн бол алга. Алга цэрэгт явж байгаагүй гэхдээ сүйст яг цэрэгт явж байгаа юм шиг зодтолдог байсан. Тэгээ сүйсээс гараад X дүүцэд яг сүйст байгаа юм шиг зодтолдог байсан. Манай алга айвал бүхий хийвэл бүхий гэдэг зарчимтай тэгээд X дүүц байхдаа юу ч хийж байгаагүй. Тэгээд X дүүцийн түүнийг алга үздэг байсан болохоор алга гэдэг нэртэй болсон. Алга хүүхдтэй аглуу гэдэг нэр өгсөн. Тэгээ өдр болон зодддаг. За тэгээ дараачийн өнөр гаари. Итэр ууган гуай. Баяра таныг сонирхгүй байгаа шүү. Баяра өөр итэрийг сонирхдаг. Манай итэр ууган бол NBA Talk-ийн цорын ганц trash talker. Итэр ууган бол Dead League тоглож үзээгүй цорын ганц өндөрхөн. Наа чин салавч юм юу? Этигийн дамжуулж чаддаг хамгийн сайн зүйл нь бөмбөг биш. Утас. Эти гар утасны хулгайч нартай хамт суугаад юу болдог гэж Teddy Dog. Энд NBA Talk-ийн нэрсэн байгаа юу? Манай амарч байна уу? Аа. Тэгээ уг нь манай амарч байсан бол те. Нэг нь утасны хулгайч нөгөөх нь жокны хулгайч.